нэг нэгэ нэг. За юуны төрөнд үзэж таав хөндө. Тол буруу сааны киноны нийт уран бүтээлчдийн нэрийн өмнөөс мэдчилж байна. За бид бүхэн Love Film Studio гэдэг студ байгуулсан. Манай киноны гол дүүд солид үгэн ажилтан жүжигчин фантастик гар тах гэсэн жүжигчин Барса маа тоглосон. Манай кинон дээр одоо миний тоглож байгаа энэ Гана гэдэг залуугийн дүр бол юмыг түргэн шийддгүү маш их боддог, тунгаадаг. Энэ үйлдэл дараа нь ямар үр дүнд хүрэх вэ гэдгийг маш сайн боддог ийм залуугийн дүр байгаа. За мөн манай жүжигчин Сойлоо байна. Сойлоо маань бас л уран бүтээлтэй байсан. Бас л хоош тавьсан. Зүг сэтгэл нь наашаага байсан. Яагаад гэвэл бусдад бүгдээ хамтдаа хайр түгэй, хайрыг бусдад бэлэглэе гэдэг үгнээс үрлцэж ирсэн. Манай киноны гол санаа агуулга бол бусдад хайрыг түгэй, хүүхэд бүхэн аз жаргалтай, инээд хөөр баясалаар дүүрэн амьдраасай гэсэн. Жүжигчтэй бас магтмаар байна. Манай киноны гол дүр тоглож байгаа мичтэн охин маань ийм хүнд жанрын кинонд маш сайн тоглож байгаа. Тэр төсөөж байгаа. Хөө яа томшид тэнэ. Би энэ кинонд арийн нэгэн дүр дээр тоглож байгаа. Тэгээд энэ кино маань сургамж харуулсан кино. Найруулагч Батгүй ах юм маань уран бүтээл, хоёр дахь уран бүтээл Толб гэдэг уран сайхны кинонд хамтарч ажиллалаа. Тэгээд манай зохиолыг анх уншихад бол их сэтгэл хөдлөж исэн. Их гоё зингийн яг амьдралыг харуулсан тийм зохиол байсан. Манай кино нь бас яг үзэх юм бол хайр байгаа газар бол ямар нэгэн зүйл бол төгсчихвээ гэдгийг харах хаа гэж бодож байна. Хүүхдүүдтэй хайрлаараа тэгээд бас ээж аваадаа хүүхдийн хаа сэтгэл зүйтэй толон бүлдээрээ гэсэн утгатай кино байгаа. Энэ кино групп энэ баг бүрдсэн гол утга нь хайр. За манай кино багийн хувьд хэмэл ерөөхдөө юм шижигэнсэн сайхан залуу хүмүүсээр бүрдүүлсэн жүжигчд маа найруулагч маань манай ерөнхий найруулагч хамгийн хөгш нь өө их цомхон групп ч гэсэн маш хүчтэй ажилласан. Тэгээ багийнхандаа бол маш их баярлж байна. Кино группийн бүх хүмүүст чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлмээр байна. За тэгээ бидний уран бүтээлийг дэмжиж маш олон байгууллага хамт олон бидэнтэй хамтарч ажилласан. Зоны шүдний эмнэлэг байна, Урангаа гоо сайхны салаа маань байна. Одоо Red Devil ресторанны маань хамт бол найзууд дүүнер маань байна. За тэгээд арсан залуучдын холбоо байна. Одоо ингээд дурдвал маш олон байгууллагаа зарим нэгийнх нь нэрийг дурдаагүй өнгөрсөн бити гомдорой. Сэтгэл дотроо үргэлж боцоор яваа шүү. Хамт ажилласан баг хамт олон доо. Баярлаа гэж чин сэтгэлээсээ хэлмээр байна. Та бүхэндээ баярлалаа. Сэтгэл хүч, авьяас, цаг зав, нойр хоолгүй зүтгэсэн ингэж ажилласан киног манд дэмжиж та бүхэн маань үзээрэй. Нэгийг олохаа гэж бодож байна. Та бүхэн таалагдсан гайхалтай уран бүтээл хийнэ гэж угаасаа ажиллаж байгаа. Тэгэд та бүхэн заавал ирж үзээрэй. Үзээд зөв зүйлийг олгож аваасай. Алдаа оноо байвал санал бодлоо бас бидэнтэй хуваалцаарай. Миний Монголын ирээдүй толбоо амьдрал нь хэзээ ч толбоо тогтоосон. Гэр бүл болгон, өөр хүүхэд болгон аз жаргалтай сайн сайхан амьдралтай. Би сэтгэл намайг зовдон жаргалт хөтлөөч. Тустаас би түн рүү яран тим үзэгсэн.